Хаан шургуулж компани 2019 оны олд дэмжилтүүд. Хаан шургуулж компани хувьд 2019 он бол үүсэн байгуулагдсны 10 жилийн ой тохиосон мөн өөрчлөлт шинжилэлт өргөжин дэлхийн жил байлаа. Бид доорх хамжилтуудыг гаргаснаар тээврийн салбарт тэргүүлэгч гэдгээ дахин батллаа. Хаан шургуулж компани 10 жилийн он баярын арга хэмжээг зохион байгуулж 10 жилийн хугацаанд бүтээн бий болгосон хөдөлмөр амжилтаа дурсан тэмдэглэв. Компанийн бүх чирэгч толгой 2019 оны 5 дугаар сараас 10 жилийн логотой тээврт гарав. Бүх баримт бичгүүд Монгол улсын болон олон улсын стандартад нийцсэн загвараар хэвлэгдэж хэрэглэгдэх болов. Архивын аяны компани хэмжээнд зарлаж бүх хуучин баримтуудаа стандартад нийцүүлэн шинчлэн үдэцэгцлэв. Нийт 14 журмыг боловсруулж батлав. Журам болгоны дагаад маягт бүртгэлүүд гарсан бөгөөд компанийн хэмжээнд нийт хилцсэн нэгжүүд нийлээд 100 гаруй маягт бүртгэлүүд шинээр бий болгов. ISO хэрэгжүүлэх төсөл 95% гүйцэтгэлтэйгээр хаагдав. Компаний дөрвөн ажилтан ISO стандартуудын нийт 150 орчим цагийн сургалтад хамруулв. Байгууллагын стратегийн зорилт алсын хараа, эрхэм зорилго, үнэт зүйл, бодлого зорилтууд шинжлэгдэв. Ажилтны ажлын гүйцэтгэлийг үнэлэх, цалин шагнал урамшуулыг тооцох шин системийг төлөвлөж, нэвтрүүлж эхлэв. Цогц эцсийн кемпийн сайжруулалтын ажлыг гүйцэтгэхээр Улаанбаатар хотоос нийт ажилчид очин 3 хоногийн хугацаанд байшингуудыг шинээр зохион байгуулж эко хавтан гөрж дуусгав. Улаанбаатар дахь яармаг автоваацийн шавыг тавьж эхэлснээс хойш 2 сарын хугацаанд гадна бүтээн байгуулалт бүрэн дуусав. Ажилчид гадна эко хавтан 6 хоногийн дотор гөрж дуусгав. Өөрсдөө хашааны хаалгаа хийв. Цогц эцсийн автоваацийн гадна бүтээн байгуулалтын ажил мөн адил 2 сарын хугацаанд хийгдэж дуусав. Компани дэд удирдлагын зүгээс ажилчдаа сүүлийн үеийн ая тухтай орчин нөхцлөөр хангах зорилтын хүрээнд 2019 онд нийт 3 тэрбум гаруй төгрөгийг төсөөлж зарцуулав. Нийт 25 төрлийн албан тушаалын тодорхойлолтуудыг стандартад нийцсэн форматын дагуу боловсруулан баталж танилцуулав. Хүний нөөц болон үйл ажиллагаатай холбоотой 500 гаруй тушаал баталж гаргав. 2019 онд нийт 918 ажил хөдөлгч анкет хүлээн авч цонгон шалгаруулснаас 86 хүнийг ажилд авав. Компаний нийт ажилчдын тоо 206 хүрч компаний түүхэнд рекорд тогтоов. 2019 онд ажилчдаас нийт 142 хүсэлт өргөж хүлээн авснаас 103-ийг нь шийдвэрлэв. 2019 оны 1-р сараас компаний албан ёсны вэбсайт ажиллаж эхлэв. 2019 оноос компанийн Facebook пэйжийг идэвхтэй хөтөлж эхлэн нийтлүүд маань 27,000 хүнд хүрв. Оюу толгойд давхар чиргүүлтэй Mercedes Benz-ийг нэвтрүүлж туршилтын дотоод тээвэр гүйцэтгэн хөгжлийн сайжруулалтыг танилцуулав. Able програм ашиглаж үйл ажиллагааг цахимжуулж хэвшүүлв. Оюу толгон экспортын тээврийн 5,680 грэс гүйцэтгэж 664,560 км туулав. Энэ нь дэлхийг 104 удаа тойрсонтой тэнцэх үзүүлэлт юм. Хот хоорон тээврийн хүрээнд 283 грэс гүйцэтгэж 196,579 км туулж 4,132,923 тонн км аюултай ачааг тээврэлв. Энэ нь дэлхийг 31 удаа бүтэн тойрсонтой тэнцэх үзүүлэлт юм. Нүүрс тээврийн хүрээнд 4,619 грэс гүйцэтгэж 1,108,560 км туулав. Энэ нь дэлхийгээс сарлуу очиод буцаад дэлхий рүү ирсэнтэй тэнцэх үзүүлэлт юм. Бид 2019 оны турш 566,688 хүн цаг осол зөрчилгүй ажилласан байна. Баяр хүргэе. Хөдөө аж ахуйн олон дэмжлэгүүд. Тосны ургамлыг 400 га тарайлж нийт 300 тонн ургац хураа. Нийт 95 тонн төмс хураа авч луугун, сонгон, шар манжин, улаан манжин, байцаа зэрэг нарийн нөгөө 2 тонн хураа авч ажилчдынхаа хоол хүнсэн зориулж нөөцлөв. Малчин маань ирч хүчтэй хавртай золгож төл малаа 100% авна, малын тоо толгой өсөв. Ажилчдын байр, халуус, саавн, хоолны газар, чөлөө цагаан өнгөрөх цаал, явган хүний зам хашлах зэргийг барьж ашиглалтад оруулав. Малын хөл талбайг талхлуулахгүй тулд нийт 952 га талбайг хашаажуулав. Хаан шургуулж компани нийгэм эдийн засгийн судалгааны сангийн стандарт 2018 цом өргөмжлөлөөр шагнагдав. 10 жилийн он арга хэмжээний үеэр компанида тогтвор сүршилт ажиллаж байгаа ажилтнуудыг шагнав. Бат Эрдэнэ үйлдвэрч нэвлийн хөдөлмөрийн албараар шагнагдав. Сод Эрдэнэ оюу толгоон уурхайд хэрэгжүүлсэн сайжруулалт хүмүлэгдэж ажилчдын дуу хоолой цувралд оров. Трактор комбайнч Мандал Сүрэн алтан гац солонгоор шагнагдав. Баазын дарга Цэгмэд Атарчтын алдар алтан медалаар шагнагдав. Жолооч Жаргал Сайхан болон Тогооч Оюун Гэрэлнар 60 жилийн ой медалаар шагнагдав. Нийгмийн ажил. Өмнө Говиамгийн Хамбогд болон Цогцэцгийн сумын 6 цэцэрлэг нэг сургууль өөрсдийн тариалсан нийт 9 тонн үрийн төмс хандивлэв. Яармгийн шинэ газар дээр 40 мод тарив. Хамбогд суманд 30 мод тарив.
Селингийн дунд сургууль зориулж, номын аян зохион байгуулж 140 орчим хандивын ном цуглуулав. 2020 онд бид хамтын хүчээрээ юун зорих вэ? Нэгдүгээр зорилт буюу борлуулалтын ашиг нэмэгдүүлэх зорилтын хүрээнд шинэ томоохон харилцагчтай болов, коучинг харилцагчнараас сэргийл, томоохон гинтийн үр ашиггүй зардал гаргахгүй байх. Хоёрдугаар зорилт буюу нөөцийг сайжруулах зорилтын хүрээнд техникийн парк шинжилгээ, стандарт шаардлагад нийцсэн Улаанбаатар болон цогцолцсон бааз, хүний нөөцийн тогтвортой байдал. Гуравдугаар зорилт буюу үйл ажиллагааны сайжруулалтын хүрээнд ISO 9001:2015 болон ISO 45001:2018 стандартын гэрчилгээтэй болох, ажилчдыг хөгжүүлэх, идэвхжүүлэх багийн системд оруулах. Бид компанийнхаа түүхэн 10 жилийн хүү үдэж илүү их амжилт бүтээлээр дүүрэн байх дараагийн 10 жилийн хүү өгтөж байна. Бид шилдэгэн байх болно.